Эртний нэтгийг худаг жагарын оронд 5 удаа, завсар төвдийн оронд 4 удаа, энэ Монгол оронд минь 7 удаа төрөл таасан цогт итгэл Норван Чингэгэнтний үйс зохион гуйд мөргөм. Цогт очирва нотхон тэнгэр зүг залбирч цугаарын амраамгалан дор сүсэлмүү төгс билгийн чамд хязгаар хийгээд таны мэд хүн төгс хязгаарт хүрч эгэл биднээс мачд холдон хэтийдэн хоосон чанар номын агартын ажилласан ч нэгүүлсэнгүйгээр очлонгийн амт номыг үзүүлэн эрхэм ухаан билгэрийн зовлон гос гэтлэгч хутагтор сүслэн залбирхийнхаа учир дор хормостаас онгод хуйж найрган тэрлвэ. Нарны гэрэл түнэр харанхуйг ийгүүлэх мэт Норван Чингэгэнтэн таныхан номын адис тест мөргий нэгүүлсэнгүйгээр дагуулan барихтав. Бэлгэр хэлэх ярган гөрөөс хийгээд бидэнд харагдах цэцэг ногоо адас самбарах үүлс атга шороо ширхэг чулууч ертөнц буюу ийм бодох өдөр энэ биеинд минь дээдийн сүсэг амьлж эрт цагдор хийгээд ирээдүйн сайн буйны мөр доторм. Бор газрын зам буйлан болсон Монгол газарт минь бидэнтэй цугарших икэгэнтнээ сүслэхийн учир бэлэг найргаан бий тэрлээ. Шад ухамд тэнгэр оролцох сайн үлс мянган ерөөл сүслэн багш нар мөргөм. Бурхан дор мөргөм. Ном дор мөргөм. Ховрог дор мөргөм. Номын твийн орноо номын бие саманд бадраа. Агнисти орноо төгс үйт базар дээр алжаалг орноо ховилгаан бие чадагчин эрхэх богд. Аврал гурван бие ялгалгүй их богд дорва. Оюунаас хэтэрсэн хөлгдийг тайлан ангижруулах гүн утаг орчлонгийн гэм эрүүг ухсан нирваны мөр өөрөө урган өөрөө гэтэлсэн ургах гэтлэг цаг засуу тохиол өнөө миний бид зөн сан учир ерөөл шивэм. Номын мөрхөлхөн Норван Чингэгэнтэнтэй мөргөм. Төгс үнэн хийгээд тэр бүхний биелэл бүхний л оршин буй түүний эрхэм чанарт мөргөм. Дээд их бурхтад амьтан даяарын амгалан чуг дэргэд бодвинд агва учрыг танихал чухал болго. Одоо олон түмэн
хамсиитаа наминчилж бодохтун. Орон их Монгол газар тэм тасраагүй хотгтын заларсан өдөртөр мөргөхтөө. 17 дугаар жарны асар нэгүрт хэмээх усан дахиаж. Хан тэнгэр уйссан хаврын тэргүүн сарын шиний 8. Отгон нэгэр хайрхны үрбэл орон дэд газрын өндөр буян сайн цаг ирхийн үест цагаан уул талдан голоон өгс төрн хэмээсэн машид дагшин гэрээс Монгол газарт минь биелсэн босоо юутай их адис ерөөлвлээ. Наран жицэд дуудсан эцэг буйнд баян мөнгө навчин залаатад мэдлүүлсэн ижийн нэрэлт соднон хоёрт сүсэлсэн. Мөчөн тэнцүүл хүн болон мөрөөн цугулж хөлд орсон хүү. Адууны хөлөөр нөмөр харанхуй сарнин арам хөдгийн туурынаас наран манддаг Монголд минь морилж заларсан билээ. Нарван чингэгийн нэмэн тодруулан дээрхийн гэгэнтэн далай багш номын нэр хайрлсан дансан лүнд буюу. Шашныг барин зөнгөрөн бүтсэн утгыг дашлуулсан юутай ерөөлтэй. Үүнийг л өгүүлэхийн тулд найрагч бибээр үзэгээн барьж шад эвлүүлсний учрыг бөлгөө. Тийм ээ. Учиргүй юм гэж үгүй. Учир тийм бол дээлдэхгүй байхын аргагүй. Дээд сүсэг бас бий буюу. Одоо бибээр Норван чингэгэнтний анх дугаар дүр их хамгаалангийн хаан мэргийн шидэт Норвагийн иш цадиг түүхийг сүсгтэн танд өгүүлхэлгэж сүн далайгаас совд түүх мэт бэдэрхий хичээ болгоорой. Лам ятамдагын син чуулгад бэр дээд таалал баяслааран зарлиг сойрхож өршөө. Энтхийн дорн зүгийн Бахгадын Ширнагаар балгасан замбуу хэмээх гэрэй. Хүн зам мордын чуулганаар дүрсэн олон голдын орон тэрэн цогт Норвагийн мэндэлсэн орон болоо. Ариухны шагжаагийн язгуурт хаан үндсэнд мэндэлсэн бөлгөө. Хүүс гэж авдан хурдны бэлгээс төгссөн нэгэн хүн ирэхэд саманд батраа хэмээн нэрийдэж сайн дээд төрөлтөн ирсэндээ бэлгшээжээ. Хөвөн гэж хүүхэн багаас бурхан ном ховрог 3 эрдэнд бишрэлтэй. Үхэл мөнх босыг айзенгөрөнд өрдөж орчлонгийн хотол чуулганд сэтгэл автан. Бурхан ном ховрог 3 гэлтхий хүсгчдийн авралт тул бурханы шашинтангууд 3 эрдэнд аврал одуулахад суралцах нь эхлэл буюу. Аврал эрхийн шалтгаан юу хэмэвэс? Орчлон гөрөөс зэрэглээг нэгэх мэт. Орчлон үйлийн зангил ачанга. Орчлон зөгийн бал мэт наалдам уу? Орчлон энэ насны үнээг ивэлгэн мүү? Орчлон төрх өхөн сүвдрийг тулах муу? Орчлон нүглээзний гөрөөч нохойд ноцоол муу? Орчлон усны сар мэт баригдшгүй. Орчлон салхин бэрсэн зул мэт мөнхөс. Орчлон нисванысын хурм эхлэх шулмус. Орчлонгийн зовлон хэмжээ хязгааргүйг орхиж хориход хүмүүний төрөл хамгаас ирхэн олд хуя бэрх эрдэн мэт хүмүүний төрөл алд хуя хэлбэр хөөс мэт амби. Хөвөн
Эгнэх тустай бурхны номд явуул хэмээн ичи аваасан гуйж аршийн чуулгандор нирваны намд сүслэж номч мэрэгд багшийг сайтар шүтэж нүгэл буйны шалтгаан үр хуурмаггүй болгоон нийтийн хөлөг нь оюуныг сайтар судлав. Өөрөө зовлон хорж амьрлавч өөрөө л бусад аврал үгүйд уярч даян бүхнийг инкрилэн тойлох даяарын амгалан өөртөө үүрэх их нэгүүлсэнгүй сэтгэлийг талалтан ижилсүүлж их хөлөгний охигч сайтар нэрлээ. Эргэж гэртээ ирсэн хэдий ч орчлонгийн гэрийн явдал охид хадад зүг хамт хэгш орхин Бурхны шашныг өргөн дэлгэрүүлэхээр Наландрын хийдэд суусан аваа. Тэнд мөр хувийг дэвшчихсэн аймаг савыг баригч олны дунд 3 аймаг савын номыг маш их хичээн судаллаа. Гадна дотнд бандит нарын дунд Дун ухаан, шалга ухаанд тэмцэлдэхэд тэрвэр даяарыг дийллээ. Улмаар умрын хаалганы үүдийг сахигч мэрхэн бандитаа болжээ. Үүд сахигч мэрхэн бандитаа гэгч. Гэгэрэл зорин иргэсдийг оюуныг шалгаж тэрсэн үзэлт номч нартай ном хэлсэн ницаах бүлгөө. Нэгэн удаа тэрээр Наландрын сүмд лагш нурууг нарны зүг хандуулаад мотрын содрыг үзэж суух цагдаар содор дээр нь сөвдөр тусаж тэрээр тэргүүнээ эргэж харваас гоо төгөлдөр бусын 37 шинж бүрдсэн эмгэн чиний үзэж буй эдгээр юу вэ хэмэв. Нарва миний үзэж буй энэ их хамгаалангийн язгуурын дандар хэмэв. Эмгэн намын үгийг мэдвүү гэв. Нарва би намын үгийг мэдв хэмээхэд эмгэн машид баясан бүжив. Нарва үгийг мэдсэн ихэд өтөл эмгэн баясан бүжив. Утгыг мэднэ хэмээвэл улам баяс болов хэмээн сэтгэж эмгэнийг баясгахын тулд утгыг бас мэднэ хэмээн өгүүлтэл. Эмгэн үл баясхын дүрийг үзүүлж нулим сунгаж утгыг мэдсэн атал мэдсэн гэж хотлог хэлсэн чинь гутам шиг утгыг миний ах мэднэ хэмээгээд өөрөө чи бүтээлийг үлдэж залбир тавьпаас өнөд цагдар уулзах болно хэмээн өндөр тэнгэрт солгон мэд уусан алга болжээ. Эх бурхан хажид эмгэний дүрээр хувилын задарч Норвог тарны хөлгөнд орохыг сануулсан тэр байжээ. Нуус мэт хий тусал судал хийгээд бод сэтгэлийн 37 онсын ч үтсэн ч богд багшаар эсэсдэгдвэс хамт төрсөн бэлгийг онож үл мэдхийг Норва ухаарав. Шавийн хамт төрсөн бэлгийг шавид өөрт нь нээн үзүүлж сансрын зовлон Нирваны амгалангаас жаврна төгсгөө гэрсэн бурхны худаг түргэх тийм шавьтай үүлийн барилга зохион гэдэг гагц бурханд л бий буюу. Богдломыг эсвэлбос бурхан хаа болох. Бурхан эсвэлбос амьтныг хэрхэн гэтэлгэх. Эргэлдэх орчлонгийн амьтан бүхнийг энэ дүрлэн мөнхөөс гэтлэх үүрэг эрхэм Норвогийн зүрхэн толтыг эргэлт буцалтгүй нэгэнтээ эзэлжээ. Энэ бол биелвшүүл орчлонгийн олон амьтдыг өөр хэн аврах амьтны гуудыг аврахын тулд би өөрөө бурхан болох ёстой гэх бод сэтгэлийн чин зориг билээ. Дорн зүгт Дэлва гэрхтүн Дэлва бурхан бодитэ мөн чамайг гэтлэг лам тэр мөн тул чи бэрх хатууд бүү шантрах тун хэмээсэн бошхийг олоод тангаргийн аялгауг ийм өчмөр
Эрдэнэ богдлом дилвог. Эс олбоос бурхан үл болно. Энэ өдрөөс эхлэн хизээ олох хүртэл энэ хүү ам биеийг хайрлалгүй. Эгнэг татуужил сахихын бошгодор дорн зүг олон удаа мөргөөд болимсан асгаруулан харах уйгаас харах үед үзэхүйгээс үзэх үед зорьсон бөлгөө. Энэ бол мэргийн шидэд их бандида Нарвагийн садик хэргүй сайн улад их амгалангийн лоугийн дуу хэмээгдэх намтрын эхлэл бөгөөд их намтрын шад өхнөр туулыг гэвэл их цагийн хуаралдор таныг саатуулах тул эрхэм учрын эхлэлийг өгүүлж байгаа юм. Энэ эрхэм та бодохтой. 3 цагийн хамаг бурхны хөвөн болсон согтод өгөлдөр мэргийн шидэт Нарвагийн их садгаас ийм өгүүлж байгаа юм нэ. Дээд их учрыг сайтар мэдих аваас дэргэд багш сүсэг бодиттой буюу асар чамдын учрыг анзаарах аваас алга хавсархын уулз амьттай буюу эрхэн танд бивэр энгүн өгүүлээ. Үрдэн хэлж өгдөг үлгэрл угаачин ажитан захиж үлдэх ам судрал угаатан энгүн өгүүлсэн. Ийхүү цагт Нарва 3 ертөнцийг аврагч болохын тулд гониг Монхог зовлонгийн далайг гэтлэхийн тулд төгс гэгэрлийг олохын тулд гүн чанд утгыг таньж мэдрэхийн тулд диалогыг нэг олж уулзгаар харалтгүй язорыг үзэж үзэхүүгийн агарыг танин барилтгүй утгыг барихаар бадар замаар цааш явсан агаад богдламын хотод хүрэхийн тулд бор газрын бодиттой бүхэнтэй нүүр тулсан гэдэг. Үнэн үгүй үннийг огоход үйлийн төвтгөр ариусгах чухал. Үйлийн төвтгөр тийм ариусгахад үнэн итгэлд багш хөтлөв. Эхнэр ав хэмээгээс татгалзаж гарав. Энэ богыг алалц хэмээхэд амтны амийг таслахгүй гучрлахад алалц хэмээсэн хүмүүн агаард замхар. Амьд загс эдхийг шаардагч нэгэн түүнийг өгүүлэхийн завгт огторгүй дуусав. Тосгоны бохир 7 хэмээсэн хүмүүн тортоггүй тэнгэрт арилж шот. Тэр бүхэн ховлсон дэлва байсныг тэнгэрч эсгэлжээ. Энэ 12 их сорилго 12 бага сорилго гэтэлж эрдэнэ телоотой учирч хотол чуулган 4 их авшиг хийгээд гэтлэгч эндүрэлгүй мөрийг илт болгон их дагнсын нууцын оронд нэвтрхэн шидийг хүртсэн аваа. Миний шавин бурхан бодиттой дээд төрлөхийт их бандид Нарва. Буцалтгүй сүжиг харилтгүй хичээлээр 12 жил намайг шүтсэн тул өмөртлгүй тогтоолыг олсон миний онол төвөндвүй. Хойшх бодгалс бүгд онол эрдэмий хүсвэс Нарваг шүт хэмээн зарилгэлсэн гэж их амгалангийн лоугийн дуун цадагт эрхсэг тэнгэрийн нараар сахайлгэн цадгэлж учрын тул ёстойгээр дайлна. Ухааны залбирал сэтгэлийн сүсэг ерөөллуга ингэж нэмсэн. Бодохтун сүслэгтэн бор газрын мань алтан дайд дээр эрт хэдвэгийн ерөөл оршиж байгаа босоо. Монг тэнгэрийн ивэлдор
Монголын даасан богд очирван хайрхнан бишрэн шүтхийн залбирал байгавсуу. Хэлэн дор ихшийн ургуулагч сайн оюун зөвшлийн хэлцэг номлох төврөн бүтээх номын даасыг сансрын үзүр цанчисгүй гайхамшигт бод сэтгэлийн өнгөр барихтаа мэргэн хосгүй ачид гурван бие төгөлдөр очир баригчдор залбирая. Бурхан багшийн ёсыг баригчийн дээд бүтээч Норвегийн хэргүй ариун үлсийн үргэлжил Норванчин гэгэнтний Олимитр мөргөж даяарын амгалангийн хотог оршоох гэж найргаан тэрэлсэн минь энэ билээ. Эрт ирээдүй өдөгөөгийн 3 цагийн буян бүхнэн эрхэд ялва Норвегийн дээд хотогт хүрэхийн тулд зориулъя. Гэгээн багшийн ариун их таалал их нэгүүлсэнгүй сэтгэлд мөргөмүү. Гэгэлгийн сэтгэлийн сүсгүй ухаан тахил болгон өргөмүү. Гэмт муу явдыг хойшдуул үйлдэн амжилмүү. Гэгээн бойны үс чин зүрхнээсээ даган байсан мүү. Гэгэрлийн замыг өдөртөн номыг үзүүлэн сойрох. Гэгээн дагшин гангул хураан галуу эцэст хүртэл өнөдө саатах түн. Гэгэлийн сэтгэлээр тэрэлсэн найр химэн буйнаар гэгээн гэрэл үл урахын амгалангаар амтэн бүхэн сингэх болдог. Номын твийн орно номын бие саманд бодраа. Агнистийн орно төгс бийтэй базар дээр алжаалг орно хуйлгаан бий чадагчин эрхэд богд авралт 3 бие ялгалгүй их богд Норва. Оюунаас гэтэрсэн хүлэгдэх тайлан ангижруулагч тийм утга орчлон түүний гэмэрэг ухсан нирваны мөр өөрөө урган өөрөө гэтэлсэн ургах гэтхийн саг зацуу уг гэнгэрл Махамутрагийн үл урах хамгаалан сэтгэлийн унган бэлгүүнийг сайн төрөлтийн төгс бэлгүүнтэй хамтдах болдог. Ийм очирван хайрхан зүг залбирч очирт хувилгаандаа найрыг өргөсөн. Норванчин гэгэнтнийхээ номын адистистор